Улсын хурлын дарга хэмгшүүдээ, Монгол Улсын засгийн газраас 2021 оны 10 дугаар сарын 15-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн нийгмийн даатгалын сангаас олох тэтгэмжийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэрэгжилт асуудлыг улсын хурлын чуулганы 2023 оны 1-р сарын 12-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хийж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр байнгын хороонд шилжүүлсэн билээ. Нийгмийн бодлогын байнгын хороо 2023 оны 6-р сарын 20-ны өдрийн хурлаанаар нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэмжийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Монгол Улсын Их Хурлын чуулганы хурлаанаа дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10-р хэсэг заасны дагуу зүйл бүрээр хэлэлцлээ. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслийг хэлэлцүүлэх үед Улсын хурлын гишүүдээс асуулт санал гаргаагүй бөгөөд ажлын хэсгээс нийгмийн даатгалын сангаас олох тэтгэмжийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөлтэй холбогдуулан зарчмын зөрүүтэй 9 санал, хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдтэй холбогдуулан зарчмын зөрүүтэй 1 санал гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Байнгын хороо зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэг бүрчлэн хэлэлцэж санал хураалт явуулж олонхын санал авсан аваагүйгээр нь бүлэглэн бэлдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолол болон анхны хэлэлцүүлэг явуулсан талаарх байнгын хорооны санал түгнэлтийг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэмжийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн нийгмийн даатгалын сангаас олгох ажилгүйдлийн тэтгэмжийн тухай хууль хүчингүй болсон тооцох тухай, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хууль өөрчлөлт оруулах тухай, тэтгэмжийн доод хэмжээ тогтоох тухай хууль хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслүүдийн хэлэлцэх талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал түгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.